өнөөдөр би маш гоё init Stefani team prank хийх гэж байна. Димхтэй хөний банда шиг өмсөд доош тонгаагаад яах юм бол нэг нуруу жоохон харагддаг байхгүй юу? Team үед ийм банда шиг нуруу дээр харагдчихвал яах вэ? Тэгэхээр өнөөдөр би маш гоё init Stefani team prank хийх гэж байна. Тэр нь юу вэ гэж? Одоо гадаад хүмүүс нэг хийгээд ирсэн байхгүй юу? Тэгээд би Японд хийвэл юу болт юм болоо гэж бодсон байхгүй юу? Тэгээд нэг хийгээд үзье. Тэр нь яг юу гэх юм бол эмхтэй хөний банда шиг өмсөд ингээд доош тонгаагаад яах юм бол ингээд нуруу жоохон харагддаг байхгүй юу? Team үед ийм бандаж нуруу дээр харагдчихвал яах вэ гээл. За тийм бичлэг хийх гэж байна. Яагаад хийнэ гэж бодсон бэ гэхээр ингээд гадаад хүмүүс бол айгүй тийм реакшн талтай байхгүй юу. Ингээд харахаар нэг сони ингээд хоорон ингээд яриад тэ. Тэгээ Япон хүмүүст хийх юм бол жоох Япон хүмүүс ч яваасаа санаас ичим хийн штэ. Тийм болохоор хийгээд үзье гэж бодсон. Тэгээд одоо жоох хотроо яваад за явцгаа. Окей. Two hours later.
камер үзсэн биз. Иймэрхүүгээр реакшн болдог байхгүй япон хүмүүс. Яг айгу ичмхий гэдэг байхгүй юм. Ингээ хоорондоо найзуудтай ингээ яриад те би энэ Ванда шиг өмсөд те. Би харсан чи ингээ нуруунд дэр нь яг энэ хэсэг нь ингээ харагддаг байхгүй. Яг ингээ энэ хэсэг нь харагдцсан. Тэгм тийм болохоор хүмүүс айгу айхо жоохон онцгой байна гэж бодсон хүмүүс бийж магадгүй. Гэхдээ энэ бол яг япон хүний реакшн байхгүй. Тэ надад бол айгу юу гэмтээ одоо тэр бол инээд яг япон хүний тэ яг ингээд гинт юм харахаар юу болдог вэ? Тэр тэрийг харч чадсан болохоор надад би гой санагдсан. За тэгээд дараагийн мэдээлэл дээр оролцъё. Баяртай.